За би ингээ угсаа нүрээ будгийг арилгах болохоор пан пан бүр амар өстэй будагтаа нэг утаа алдсан. Hello. Так. Өнөөдөр би уг нь баг ажиллахгүй байсан. Тэгтээ нэг юу маань нэг охины ингээд хүмүүсийг бодож өгсөн ахгүй, урт хүмүүс хийж өгсөн ахгүй. Тэр охин маань нөгөө юм юу хичээлдэг. Ийм бокс шиг мэр хичээлдэг ахгүй. Тэгээд хумс нэрээ урттай. Тэгээд заавал ингээд хумсаа жижигхэн болох хэрэг гараад тэгээд яг ч өнөөдөр нэг удахгүй юм чинь гэж бодоод окей, анаа очи, тэгээд хүүхдүүдээ аваад очив гэл заа. Тэгээ одоо 9 цаг болж байна. Хоёр хүүхдээ сэрэхийг байна. Тэгээ нүүрээ бодчаад хоёр хүүхдээ сэрэнэ. Тэгтээ үнэхээр хараал эзэн асуудал болсон өчигдөр. Би өчигдөр энд идэг нэг солонгос дэлгүүр рүү ороод хэдийн юм авсан. Нүдний тань, хөөмөн, нэг иймэрхүү будаг арилгаж мэлж тэгсэн чинь тэгээ нэг тортой зав. Аа тэгээд ажил дээрээ ингээд өчигдөр өглөө нүрээ будаагүй гарсан болохоор будагнуудаа бүгдийг бас нэг уутан тэгээ аваа гарч ирсэн байхгүй. Тэгээ хоёр ууттай өнөөдөр өчигдөр ингээ харахаар болоод наашаа замдаа явж аваад будагтаа нэг утаа алдсан. Тэгээ миний тэр алдсан будагнууд зүгээр миний өдөр тутам хэрэгэлдэг миний хамгийн гоё, хамгийн сайн, хамгийн үнэтэй будагнууд эс би. Тэгээд Dior-ын крем авчихсан заяа. Дэлжанад 2-7 хоногийн өмнө 2-7 хоног л хэрэгэлсэн тэр үнэтэй кремээ. Тэгээд Dior-ын нөгөө юм highlighter palette тэр крем маань миний банк хэрэгэлдэг ийм бүр классик хитэн брашууд маань тэгээд нүд ам уруулны бүх юм ингээд тэндээсэн. Тэгээд алдсан. Одоо би тэг яг үндэ юугаар будгаа мэдэхгүй байна. Ингээ хитэн консилер мэсэлэр байх юм аа нийлүүлж хагаад будгах. Oh my god. Тэгээд би ингээд амар шоконд орсон өчигдөр. Манраад юм алдчихад буцаж яваад ингээд суусан газар явсан газараар очиж байхгүй. Тэгээ угаасаа тэр ингээд аюул л да ингээд миний цүнх биш дотор нь бичиг баримт юм байхгүй болохоор хүн ингээд буцааж өгөхгүй дандаа будаг байгаа болохоор угаасаа юм буцааж өгөх боломж буцааж өгөх магадлал маш бага юм байхгүй юу. Тэгээд одоо тэр station тэрнийхээ тэн тавьд идэг хүмүүс рүү залгаад тэгсэн чинь тэр хүмүүс ингээд одоо камер мамер шүү ингээ харъя. Тэгээ олдвол 5 цагийн дотор мэдэгдэнэ гэсэн. Тэгтээ одоо аль бишээ 10 цаг өнгөрцөн. Тэгэхээр угаасаа олдохгүй гэсэн үг. Хин нэгэ аваад тэгэл тогонд суудсан бол тэгээ тэр үнийг араас нь олох хэцүү. Тэгээд амар салга агааз бүр үнтэй нандин одоо бүх будгаа би алга болгоцсон. Зүгээр л би өөрөө орхио явцсан. Сандал дээр сууж байгаа л хаяа явцсан. Тийм юм шиг. Яа. Тийм байна. Тэгэхээр одоо намайг надад нүрээ будах боломжтой юу байгааг харъя. Өчтөр тий надад муухай өдөр байсан хгүй юу? Манай өрөөнд ингээ ус мус хасгараад амар гоё нөгөө аксессуаруудаа ингээ хийгээ явж исэн шүү дээ би. Өмнөх бичлэгэн дээр одоо ингээ эдит хийчих байх. Тэгээ явж исэн чинь гинт шалгаар ингээл ус хасгараад ундаа. Тэгээ ингээ харсан чинь би угсаа ингээ хөл буддаг байхгүй, педикюр хийдэг байхгүй юу. Тэгтээ тэр ингээ сандлан тэр өрөөнд байдیں۔ Тэгээ тэр сандлыг ядчихлаа юм усны одоо шугамтай холбоцсон. Тэгээ ямар нэгэн байдлаар бас салгалаад би нэг товчийн хөл мөлөөрч юм хүндсэн юм шиг байна. Тэгээ тэр ингээ доороос ус нь гарч ирээд тэгээ тэр ингээ дуугарахгүй дээд мэд ч гэж дуугардаг. Тэгээ анзаарахгүй байж исэн чинь нэг л мэдэг чалаар нэг ус олчихсон. Fuck гэл би. Йоо амар гоё ингээд хүмүүсийнхаа charms аксессуаруудыг янзлал, дуу муу сонсоод, crime podcast сонсоо гэж шалаар нэг ус болоод тэгээ би шал угаагаа явцсан. Тэгээ шал угаагаа явж идэл миний оройн ирэх үүний цаг болцсон. Тэгээ нөгөө ажил маань ч дутуу үлдсэн. Тэгээ замдаа харих гаа явж исэн чинь будагнууд алдсан. Бүр өчигдөр үнэхээр амар өдөр байлаа. Би өчигдрийг одоо өнөөдрийг л гоё ойлгож давж гарах бах. Тэгээ хоёр хүүхдээ авч гараад тэгээд маа нөхөр намайг амар өрөвдсөн бах. Тэгээд өчигдөр Надад карт марта өгсөн банкны. Тэгээ би өнөөдөр хоёр хүүхдээ авч гараад тэр охины хумсыг жижиглэж өгчөөд тэгээд хэрэгтэй будагнууд авна. Гэхдээ ийм нөгөө жоохон лимиттэй авна. Шууд л алдсан бүх будаг авахгүй л дээ. Зүгээр ингээд орлуулж болох зүйлсээ одоо байгааг харна. Байх юм бол би зүгээр л Touch-ны одоо highlighter palette эсвэл нэг крем авна. Гэхдээ энэ удаа би ингээд Dior мөр авахгүй. Арай арай багыг багынтыг авна. Ийм юм ингээд авчаад алдахад ингээд айгүй хайран байт юм байна. Амар үн мүнийг бодоод готраад тэг шинээсэн гэж бодохоор тэг амар. Тэг өнөөдөр тэр охины хумсыг будчаад нөгөө найз дээрээ очино. Очиж нэг эргэчээд юм хамаар сууж агаад тэгээд дэлгүүр орчоод замаараа ирнэ дээ. Гэтэ одоо надад ямар будаг байгааг харцгаая зүгээр. Ер нь бол яг надад стил будагнууд байгаа. Тэгтээ одоо энийг өгөн шинээр авсан ирнэ. Жоохон бор санагдсан надад. Энэ бас ингээ шинэ бараг. Тэгтээ бүр илүү бор санагдсан. Би ингээ өөрөө амар бор, тэг ингээ бор крем авахаар яг түрхэд үзэхээр амар бор санагдаад жоохон цайврыг авах хэрэгтэй юм ингээд амар их fail дсэн. Тэгээ энэ concealer надад өнгө нь яг таарж байгаа. Магадгүй би энэ concealer аараа будахах. Тэгээд энэ нэрээ гайгүй байгаа. За, ингээ бод чинь primer аа азуулахад гэрте үлдээцээсэн. За, багснууд байна. Гэхдээ миний яг хэрэглэдэг classic сүүдэр blush ны хоёр багс маань тэнд явж исэн. Highlighter ын багс энэ гурван маань явж исэн байхгүй юу? Аа, тэгээ би нэг гоё сүүдэрний palette энэ төр олж авах хэрэгтэй. Тэг өчигдөр би ихтэй нэг шинэ юм авсаахгүй тэр солонгос дэлгүүрээс. Тэг энийг харуулъя. За. Энийний өнгөнүүд үнэхээр гайхалтай байсан. Сайн маань за. Wow, look at this. Oh, baby. Cherry Wow. pizza. Нара ийм том cake. Cup. Тэр ихтэй cake. Cake. I want a cake. Okay, take it. Oh, I eat. Oh, bye bye. Бүгдийг нь авах гэж байгаа юм уу чи? Okay. Hey. Almost all of these are Манай хүүхдээ миний ажлаас энийг ингээ авчихсан бүгдийг. so, so, so cute. Pizza. Захиалсан юмнуудыг харна штэ. Find the like pink milk. For nails. Milk. Айц дээр ирсэн байна. Pink milk. Pink. Тэгээ хоёр хүүхдтэйгээ явж өгнө. Найзандаа байж байгаа төв орж дэлгүүр орно. Дэлгүүр ороод крем мэрэм дээр аавна. I only find pink milk. I want. I want find. За, бид гурав одоо бүр хадуураа хувьсны дэлгүүрс ороод ирлээ. Хүүхдтэй өмд авах бах. Жижигдээ цамц авах бах гэдэг явж байна. Энэ хоёрыг авах гэж байна. Ингээд сүүдэр тавиад энэгээр гэрэл тавина гэж бодоод хямдхан болохоор нь. Би бодлоо. Энэ харагдчих юм уу? Тарчаа. Амар гоё юм. Фассе гэдэг нэртэй. Gloss. We can do an unbox video when we come home. Мгм. Амар гоё highlighter авсан. Одоо надад хэрэгтэй юм гэвэл гоё makeup setting spray хэрэгтэй. Because someone took it. Yeah. All my makeup is gone. I need new one. Yes. Mommy намси. Амар гоё. Starbucks. Яхтэл. Амар гоё юм. Маягтай охин болоод амч. No. Би гурав өвөө эмээгэндээ хүрээд ирлээ. Арч хуушир идчихээ тайрна. Аа, цахилгаан шат эвдэрчиж сая аав ээжээр гэртээ хөргүүлээд ирсэн чинь манайх тэгээ хамгийн дээдлийн давхарцаа бид гурав алхаж байна. What? Mommy. Ja, kommer. За, гэртээ ирсэн. Тэгээд авсан юмнуудаа харуулах гад. Энэ болохоор нэг юм Шведэд байдаг Sephora-тай төстэй бас нэг иймэрхүү дэлгүүр байдаг байхгүй юу? Гол сайхны. Тэгээ би эдний бүр ингээ gold member болохоор айгүй хямдралтай байдаг болохоор юм авдаг байхгүй юу? Тэгээ дандаа ер нь хөвчлэн ийшээ ордог болсон байхгүй юу? За, сормос дэрвэлгч авсан. Энэ ихтэй зүгээр амар хямдхан сормос дэрвэлгч. Яагаад тэгэхээр би хиймээ хийлэгдсэн ч гэсэн заримдаа бас бүр ингээ макс одоо бүр нилээн ингэмээр санагдсан үед ингээ хэрэг болдог байхгүй юу? Одоо хийм юм буугаад ирэхээр тэгээ авсан юм аа. Хоёрт энэ бүр ёо. Би энийг гаран дээрээ зурж үзээл вау. Вау гэж утсан да. Би нэг цагаан нь мэднэ л дээ. Гэхдээ энэ Rose Ray гэдэг энэ шин ийм ягаан туяатайг нь өнөөдөр хэрэглэж үзчихэд гаран дээрээ туршиж үзчихэд зүгээр дурлаад шууд авсан. Одоо миний хайр дурлалыг харцгаая. Хараар сав мав бүр ямар гаригийн юм бэ хараа. Ингэснэ. Яа, ийм. Ингээл маргааш чанга мэ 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 гэлтэх юм шин. За энэ бол би өөр. Тэгээд нэг ийм бэл авсан. А энэ нэг хямдхаас болохоор хоёр нэг ийм амар цагааныг нэг ийм golden гэдэг өнгийг авсан. Шар суурьтай гэтээ ингээд пудрынхаа доор одоо powder-ныхаа доор энийг ингээд сүдрээр ашиглаж тавья гэж бодсон. Энэ хоёрыг гэрэл сүдрээр ашиглаад ийм шингэнийг ер нь хэрэгэлдэг бай гэж бодсон байхгүй. Энийг яагаад авсан бэ гэхээр энэ нөгөө ийм хөмсгийг яг контур шиг ийм одоо зураасан мэт зурдаг байхгүй юу. Тэг яг би ингээд угсаа хөмсгтэй л байгаа л да. Гэхдээ ингээд үзүр нь тийм ингээд амар урт контур зурмаар байдаг үед хөмсг богиночхоор одоо ингээд тэнэг харагддаг байхгүй юу. Тэгэхээр одоо миний хөмсг бол одоо яг энд байх хэрэгтэй байхгүй юу. Уул шуманд бол одоо яг энд үзүр нь энд явж явах хэрэгтэй байхгүй юу. Ер нь бол энэ явд. Тэгэхээр надад энэ хэрэгтэй. Энэ надад энэ байдаг гэсэн эндээ төстэй. Гэхдээ дууссан байхгүй. Одоо би та нарт зурж үзүүлье л да. Голлоо. Гарн дээрээ зурж үзлээ. Амар нэрийнхэн заяа. За явлаа. Гол энэ нэг хандаа шиг байхгүй. Уус жалга болохгүй. Ийм пластмастер юм шиг болохоор тэгээ ганц нэг зурцсан жаагчгүй. Утсан бас ингэ зурх тэнэг юм байна. Тэгтээ яах вэ? Би бол нэг зурна л да маргааш нүрээ бодох та. Тэр ингээ хөмсөг яг энд ингээ байх хэрэгтэй байхгүй юу? Үзүр нь энд ирэх хэрэгтэй. Тэгжээж ингэж миний контуртойгоо яагаас тэ. Би өнөөдөр энийг авсан байхгүй юу? Тэг би энийг амар удаан хэрэглэнэ. Яа тэгэхээр яг энэ өнгийг яа сонгосон бэ гэхээр одоо хараар амар natural тэгтээ natural ч гэдэг нэг тийм миний гоё байгалийн уруулын өнгө юм шиг хэрнээ амар бичил саатай заяа. Тэгээд уус уруул бомбоолгодог глоссууд бүгд зөндөө байгаа. Тэгээ уруул бомбоолгодог гэд өргөлж уруулын ингээл чим чим хийлгэл тухгүй байлгаад байж бас болохгүй шүү дээ. Энэ бол тэгж амар чим чим хийлэгдгөө. Бас одоо ингэж харах. Хартаа. Тэгээ ингээд нэлийн удаан байна. Айгүй удаан байдаг. Өмнө хэрэглэжсэн болохоор би амар сайн мэдээд байгаа байхгүй юу? Тэгээ одоо мөнгөө бодлохгүйгээр иймэрхүү юм аваад ингээд удаан хэрэглэе гэж бодсон. Энэ хараа. А би нэр өчигдөр гоо сайхны юм авсан шүү дээ шинээр. Харина. Тэгтээ энийг ингээд авч ирсэн. Нүдийн будаг арилгах гэж. Гоё юм билээ. Солонгос юм билээ. Үнээр хөргөн арилгах юм билээ. Та эднэр миний энэ юуг харах уу? Миний skin care юмнуудыг харах уу? За. Миний нүүрийнхаа будгийг арилгадаг хамгийн эхний step бол ийм cleansing oil байгаа. А тэгтээ энэ бараг дуусч байгаа. Одоо энийг дуусангууд шууд энийг хэрэглэнэ гэж аваад тавьсан. Би энийг бараг 3 4 дөхөө 4 5 дахь ч юм авч байгаа хаа. Тэгээ ер нь бол надад энэ маань илүү дээр санагдсан. Тэгэхээр би энийг бол авах юм билээ. Энэ бол үнэхээр дайжгүй санагдсан. Бас маш удаан хэрэглэнэ. Зөвхөн нүд уруулны болохоор өчигдөр авсан. Энэ toner бол cleansing water бол зөв байдаг л байсан. Энэ ч гэсэн бас дайжгүй хөөрхөн. За, тэгэхээр миний нэг шатлал гэх юм бол энэнгээрээ сайхан угаалаа. Энэ хөөсөөрөө угаалаа. Тэгээ энэ өнгөөрөө арчлаа. Тайдаар арчвал арчин, арчихгүй бол тэгэл одоо ингээл toner, Round Lab-ийн toner байна. Тэгээ бас энэ Anua-гийн шингэн toner байгаа. Энийг би ер нь бол хөнгөөр арчдаг, яг шавшиж түрхдэггүй. А энийг бол түрхдэг. Тэгээ Wishtrend-ийн Essence байна. Энэ надад амар таалагдсан. Их тийм гоё. Шингэн хэрний гоё юм түрхэд байгаа юм мэдэгдээд байгаа байхгүй. Тэгээд энэ бас амар таалагдсан. Энэ бүр энийг би бараг дахиад авахад дуусвал энэ Power Essence гэдэг энэ амар гоё. Үнэхээр гоё юм хэрэглээд байгаа юм шиг мэдрэмж төрүүлсэн. Энийг бол мэдээж бүр дахин дахин авна. Амар гоё нүдний тос. Энэ болохоор яг хуу дуусаад өөрийг амар байвал авч болох үз. Энийг энэ бол их амар хайр зарлаагүй, гэхдээ дайжгүй хөөрхөн байгаа. За, энийг бол өстой хүсэж хүсэж авчаад нэг их хэрэглээгүй. За, тэгээ надад амар их тос идэг. I'm dark spot-ийн NX5 тос байгаа. Тэгээд энэ ceramide-тай тос байгаа. Тэгээд vitamin-тэй ийм maximizing Wishtrend-ийн тос байгаа. Тэгээд энэ юу лээ? Peptide аагүй, retinol гинэ. Retinol тай тос байна. Нэг амар ашиг нь гаргаагүй эдрийнхаа. Тэгээд тэр цаана X-Lash байна. Энэ X-Lash би бараг л хэрэглээгүй. Гэхдээ ингэ хэрэглэх гээд амар хичээж байгаа, сормосны юм хийлгэсэн учраас. За, тэгээд энэ бол энэ ихтэй бараг хугацаанд дууссан. Хаях хаях болцсон хаа. Энэ Dr. Circle-ийн амар гоё юм тариа шиг аазтай юм. Тэгээ энэ ногоон цоп гэж гарч ирээд балтах spots дээрээ түрхэгдэг заяа. Тийм зориулттай. Ийм юм байна. Гоо сайхан юм. За, хадуурчлаа. Одоо нөгөө юм харуулъя. Бүр хадуураад бараг шууд skin care хийж үзүүлэх чинь. За. Тэгээд энийг авсан. Энэ бол бүр мэдээж зайлшгүй би бүр энийг л авдаг. Ер нь энийг л авсаар байх бах заяа. Надад миний нөгөө хуучин маань ингээ бараг дууссан. Одоо энийг нэг л цацхан шиг байна заяа. Тэгээ би нэг шинийг ингээ аваад удаагүй байжгаад Dior-ийнхоо кремтэй хамт авсаахгүй юу. Тэгээл нөгөө торон дотор алдсан. Бүр амар харамсаж байна. Тэгээ энийг би авсан. Гороогоод нөө юм жижигхэн мини савтайг нь авах гэж байсан аа. Тэгэл нэг амар ч их ялгаатай биш. Гэхдээ удаан байн хэрэглэх л юм чинь ингээд энийг ингээ авцсан. Энэ уг нэг хэсэг хоёр ширхгээр ингээд дүүвэ болж зарагдаад байдаг аахгүй. Тэгээ угаасаа л ингээд тэрийг ингэж дүүвэ мөө болгож зарах гэж хичээх хэрэггүй, эн чинь ийм сайн юм чинь тэгээд тэгсэн бэлхүү болцсон байлээ. Би гүн дүүгээр зарагдах юм аа шууд авдаг ахгүй. Тэгээ энэ маань энэ тэнийг бол бүр үнэхээр би бүр асар хайр зарламаар байна энэ тэн заяа. Энэ хараа, би өглөө гэхдээ тийм амар сүртэй юм юу байгаагүй. Хичээж будаагүй л дээ. За. Энэ өнгө нь хараа. Бараг ихэнх нь надад байхгүй мөнгө. Яг уу орлуулж болох өнгөнүүд байгаа ч гэсэн. Зүгээр энэ хараа. Наа, за, би ингээ угсаа нүрээ будгийг арилгах болохоор пан пан бүр амар өстэй. Зүгээр энэ саа ингээл гарахад ингээд я би нэг амар саа нүрний түрхэд дээдгүү л дээ. Гэхдээ ер нь бол нилээ юм glowy таалдаа байхгүй би. Тэгээд энэ саа амар гоё таалагдсан. Энэ ногоон таалагдсан надад амар. Ногооныг үзье за. Ногоон бас амар гоё байсан. Энэ ногоон ч гэдэг ногоон шаргал юм уу? Амар гоё. Тэнгүүтээ энийг үзье. Энийг баг зэргийн юм orange юм шиг байгаа байхгүй юу? Тийм бааз ийм orange юм шиг хэрнээ. Ийм хөшгөж юм шиг. Okay. Оо. За. Ягааныг үзье. За яг энэ гоё ногооны ганц үзчихье тэгээ болио. Энэ ногоон. Энэ ногоон гэхдээ бас амар гоё юм байна. Яа. Түвш тэр энэ тэнийг аа бүр хараа чууд амар санагдсан. Яагаад гэвэл миний тэнүүд яг байгаа л гэхдээ зүгээр ийм гоё юм одоо сонин содон ийм гаралттай зэрлэг цагаан магаантай байгааг байхгүй юу? Яг ийм бол байхгүй байхгүй юу? Энэ бүр аим би яад үнэтэй highlighter авах хэрэг байсан уу? Боже мой. Тэг баг зэргийн бор өнгөөр хамраа инхээр хамарчин өргөгдөж харагдана. Шүтгээ будаа авчих гэсэн. Тэг яг бүр ийм халтар тулгаа шиг бол гэвэл тэтгэвтэй яг иймэрхүү данзааны. Одоо үгүй 11 болж байна. Би ингээ хүүхдүүдэд аваад унтах чинь. Тийм учраас стилүрээ байна. За иймэрхүү. Гэтэ үнэхээр so pretty амар гоё өнгөнүүд энэ за. Борыг одоо жишээ нь үзье л да. Бор саатай. Ийм гоё shimmery саатай тэннүүд. Надад ер нь саатай тэн тийм их байхгүй. Бор ол юм байна. За тийм юм жоохон цайврыг үзье. Оо, пас. Пас. Бүр цайврыг үзье. Пан. За хангалттай илүүттэй. Ох, за одоо сүүлийн өнгө үзье заяа. Энэ бас юм shimmery за. Оо, зэрлэг бараан хэрнээ ийм bronze за. Oh my god. Энэ ихтэй нэг юм bronze ийм тэн. Хөрхи манай ээж энтрийг хахад л ийм тэннүүд их зарагддаг байсан бах та. Ширхгээрээ мэрхгээрээ их байдаг гэсэн санагдаад ах юм. Oh my god, би яг энэ bronze өнгөөр нэг юм ямар нэгэн орой гарахтаа заавал хэрэглэх ёстой юм шиг байна хараа. Яг ингээл gloss-оо түрхэл гарахад нэрээ алах юм шүү. Тэгэл энэ цагааныгаа хап ма гэж тавьж өө. Сэвэр савар. Яг ингэж шин гэтэл би амар гоё юм. Энэ тийм бол бүр Яа. Тэгээ би өнөөдөр хадам ээж дээр очиод яас крем авсан. Тэрийг харуулъя. Амар таамахгүй манай хадам ээж. Тэгээд нэг номерынх ер нь бол хөрхөнд хардаг хгүй. Тэгсэн чи ээж тэр нь арай цагаат зам санагдаад ийм 2N гэдэг номер авчихсан байл л та. Тэгээ энийг нь би ингээд миний нүдэнд орчихгүй юу? 2N гэд. Тэгээ би сайн нөгөө амарлаг яар мяар алдсан юм чинь чичирсээр хагаад тань тэр чин бордно бордно гэсээр хагаад сая очиод авцсан. Тэгэхээр би одоо ингээд дахиад нэг өөр Dior-ын гой 2N гэдэг ийм кремтэй болцсон. Энэ надад амар гоё зохидог. Зохин гэдэгт би итгэлтэй. За, example хараа. За, тэгээд миний review дууслаа. Бичлэг маань ингээд дууслаа. Үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Баяртай өдрийг сайхан өнгөрүүлээрэй.